Монцам агентлаг мэдээлж байна. Улсын онцгой комиссийн өчигдрийн хуралдаанаар энэ сарын 30-нд Сөүл рүү, 5 сарын 2-нд холбооны бүгд найрамдах Герман улсын Франкфурт хот руу тусгай нислэг үйлдэх шийдвэр гарсан талаар шуурхай штабын дарга Ууган Баяр мэдээллээ. За, улсын онцгой комиссоос ойрын хугацаанд ээлжит тусгай үүргийн онгоц хөөргөх ийм шийдвэр чиглэлийг өгсөн. За, энэтэй холбогдуулаад 4 сарын 30-ны өдөр бид Солонгос улс бүхий Сөүлээс ээлжит нислэгээ зохион байгуулна. 5 сарын 2-ны өдөр Европын Герман улсын Франкфурт хотоос бол ээлжит нислэгээ зохион байгуулж явуулнаа. За, энэ нислэгтэй холбогдуулаад шаардлага тавигдана. За, өмнө тавигдчихсэн 5 шаардлагын хүрээнд бид энэ шаардлагыг ягшил барьнаа. За, өвчтөе, жирэмсэн, бага насны хүүхэд, хөгжлийн бэрхшээлтэй, өндөр настан гэд эдгээр шаардлагуудыг бид нар тавьж ажиллаж байгаа. За, дээр нь нэг том шаардлага бол эрүүл мэндийн явнаас тавьж байгаа шаардлага бол за, гаднаас ирж байгаа иргэд маань шинжилгээнд хамрагдсан байх энэ асуудлыг хөндөд тавьж байгаа. За, өмнө бид Солонгос улсаас татлага тусгай үүргийн онгоц хөргөд шинжилгээнд хамрагдсан байх ёстой шаардлага тавьсан. Энэ шаардлагын өрөөнд ард иргэд маань биелүүлсэн. А, энэ шаардлага зөв юм байна гэдэг нь бол тодорхой одоо практик байдлаар нотлогдож байгаа. Тийм учраас шинжилгээнд зайлшгүй бүгд хамрагдсан байна. За, нэг зүйлийг бүр анхааруулж хэлье. За, өнөөдрийн зарлж байгаа нь 9 хоногийн өмнө бид энэ мэдээлэл олон нийт рүү хандаж хэлж байна. За, шуурхай штаб дээр сүүлийн үед тусгай үүргийн онгоцтой холбогдуулаад гадаад улс орноос ард иргэдэд татсан авахт холбоотой өргөдлүүд маш их ирсэн байгаа. За, өмнө бас одоо ирсэн өргөдлүүд бий. Шуурхай штаб дээр ажлын хэсэг байгуулсан. Энэ удаагийн одоо цааштай гадаад улс орноос татах иргэдийнхээ өргөдөл говьтнол дээр дүн шинжилгээ хийж байгаа. Гадаад хэргийн яамны консулын газартаа бид нар хамтарч ажиллаж байна. За, бид энд ирсэн өргөдөл дээр дүн шинжилгээ хийгээд түрүүнийхээ тавьсан 5 шаардлага за, тэгээ шинжилгээнд хамрагдсан байх. За, тэгээд ирээд одоо холбогдох зардлынхаа асуудлыг шийдсэн байх. Эдгээр болцлоо хангасан иргэдийг татаж авнаа. Бид эндээсээ ирсэн өргөдөл гомдлолтой дүн шинжилгээ хийгээд, шалтгааны дүн шинжилгээ хийгээд, ирсэн өдөртөө дүн шинжилгээ, цаг минуттай дүн шинжилгээд ажлын хэсэг ажиллаж байгаа. За, эдгээр дээр консулын газартай хамтраад хамгийн одоо төгсгөлийн байдлаар ямар хүчин чадалтай онгоц явах нь тэр суудлынхын тоогоор хүмүүсийн нэрийг гаргаад ингээд бид Мятад энэ билетийг албажуулаа, баталгаажуулаа гэдэг ийм зүйлийг өгч байгаа. Ийм учраас ирж байгаа хүмүүсээ ард иргэдийн зарим нь гомдлолтой байгаад байгаа. Ийм хард тасралт төрүүлэхгүй тулд ажлын хэсэг энэ удаагийн нислэгээс эхлээд гадаад хэргийн яамтайгаа хамтраад ингээд одоо татан авах ажиллагаан дээр оролцож эхэлсэн юм а гэдэг бас албан ёсоор хэлээ. За, бодшихгүй дамжин өнгөрөх нислэгээр хүмүүс ирж магадгүй. 9 хоногийн өмнө зарлж байгаагийн шалтгаан бол 48 цагийн дотор шинжилгээ хийлгэсэн байх энэ шаардлагыг тавинаа. Хэрвээ 48 цагаас өмнө шинжилгээ хийлгэсэн байх бол бид тэрийг хүчинтэй гэж авч үзэхгүй. Шаардлагаа эртхэн бид нар ард иргэдэд хандуулаад хэллээ. Энэ шаардлага нийцсэн байх юм бол бид татнаа гэдгийг аль биесээр хэлье. Бусад асуудлаар гомдол гарах юм бол хүлээж авахгүй. Шаардлага бол шаардлага. Онгоцонд суугаас 48 цагийн өмнө COVID-19 вирусын шинжилгээнд хамрагдсан байх хатуу шаардлага тавих бөгөөд энэ удаагийн нислэгт өөр улсаар дамжин ирж буй зөвхөн 18-аас доош насны оюутан бүртгүүлэх боломжтойж гадаадд байгаа иргэдээс тусгай нислэгтэй холбоотой өргөдөл гомдол ирж байгаа учир цаашид тусгай нислэгийн бүртгэлийг шуурхай штаб гадаад харилцааны яам хамтран зохион байгуулахаар болжээ.